Тэр одоо Байна уу? Сонсогдож байна уу? Сонсогдож байна. За. Энэ Windows Server clone гэдэг байгаа. Windows дээр уг нь бол ямар ч асуудал байхгүй шүү дээ. Зүгээр тэр нөгөө нэг нөгөө IP-н дээрээ тавьж байгаа интернет client ч юм уу, одоо DNS ч гэдэг юм, proxy юу гэдэг те. Энэ дээр л манайхаас бол асуудал байгаа гэж хараад байгаа. Өмнө нь бол 5.8 дээр ч байсан, 5.5 дээр ч байсан, харин бүгд ямар асуудалгүй яваад байсан. Миний санаж байгаагаар CIS2 ороход бас ингээд нэг статус нь ирэхгүй асуудал гараад танай зүгээс шийдсэн санагдаад байна. 5-30 20 дээр гэсэн үг шүү. Гарч. Чи буугаа авч байгаа юм уу? Тэгэхээр сая одоо түрүүн 7 хоног тэрний өмнө ч билээ. Сүүлийн ажиллаж байсан сервер чинь Windows хэлээ. IP тэрэн дээр бол асуудалгүй нэг хэсэг удаан явсан шүү дээ. Тэгээд одоо тэр тохиргооноос өөрчлөгдсөн юм байхгүй байгаад байдаг. За 5.10 гээд би хэсэг сольсон. Тэгэхээр тэрэн дээр харин сүүлд нэг солигдоод 20 болгоод IP-н сольсон гэж ойлгоод байгаа. Тэрэн дээр бол асуудалгүй явж ирсэн шүү дээ. Тийм л үү? Эдээс. Одоо ийм боломж байна уу гамтаа. Одоо операторуудын ч юм уу ажилладаг нэг компьютер байгаа шүү дээ, дуудлага аваад хийн явж байгаа. Тэрэн дээр .NET-ийн програмаа суулгаад ажиллуулж үзэх боломж байна уу? Яриа бол асуудалгүй юу те? Үгүй тийм. Тэн дээр хэрвээ зүгээр явж байвал тэр хоёр компьютер одоо сүлжээчүүд юм юу гэдэг. Одоо FreePBX-ээс хамаарна гэвэл одоо тэн дээр нөгөө ажиллаж байсан soft PBX дугаар чинь 2007 2000 байт юм уу те. Тэр хоёр extension тавьж үзэж байгаа л үзэж штэ. Тэр чинь бол энгийн SIP холболтоор явж байгаа extension бол бусдтайгаа тохироо адилхан л байх гэж харж байна. Ер нь бол тэр яриа одоо soft PBX ажиллаад байгаа extension-ууд бараг default тохиргоороо явждаг байхгүй юу? WebRTC эднэр хэрэг байхгүй, нэмэлт янз бүрийн тохиргоо өөрчлөх шаардлага байхгүй. Аль нь байхгүй лээ. Тэрэн дээрээ зүгээр чинь Обагийн нэгнээр нь extension-ыг оруулаад, за WebRTC ч хамаагүй тэрийг оруулаад дуудлага хийгээд үзэх үү. Чиний компьютер дээр яг яагаад гэсэн юм? Чи одоо жишээл өөрийнхөө утас руу залгаад цаад талаас холбогдсон одоо гар утсаа жишээлбэл таслангуут наад талдаа тасарч ирсэн юм уу? Тасрахгүй байсан уу? Яг тэр нэг талаасаа байн ирэх нь шаардлага. Хоёр тийш ер нь бол нэг талдаа хүлээж аваад нөгөө талдаа заавал одоо нөгөө окей 200 ч хэдэн явж ижил тэр команд нь ажиллаад шиг байгаа юм л даа. Окей. 8 болгоцсон ба. Тийм, 8 болгоод. Тест гэсэн үстэй. Наа чи бол шууд цаанаас жагсаалтаа татаж ирээд дараалах шүү.. Нөгөө Обагийн солилцооч дээр орой би 8 болгож. Амраа чи миний хийснийг тестэлж үзсэн үү? Нөгөө нэг тохиргоог нь Үндсэн нөгөө IC support чиглэж юу? Тэр чиглэлсэн үү? Тийм. Ойлгоо явж байна. Идэвхтэй жагсаалт байгаад байгаа юм дээ. Би сая Ганбатын дугаарыг авсан. Аа, зүгээр өөрлөгөө залгаад байгаа.